Hey yo, юу хэцаан guys? За тэгэхээр тийж байна. За өнөөдрийн бичлэг хэдүүлээд чататаагаа өргөжлүүлэн тоглох болно. Тэгээд ямар ч өнөөдрийн бичлэгээр хэдүүлээ дугуйтай аялалт гарах байгаа. Тэгээд өнөөдрийн бичлэгэнд Алинсах, Казах, Нев болон Хашка гэдэг тавт оролцож байна. За тэгээд өнөөдрийн бичлэг сонирхолтой байна гэж найдаж байна. Бичлэргээ орцгоё. Зяк ер нь тэгэхээр дүрмийн дагуу Diamond ус эхлэхээр шийдсэн байгаа. Тэгээ Diamond орж хүрдээ эргүүлнэ. Тэгээ над дээр хизээч машин ундгуулчих гэсэн ада үдсээр л бай. За тэгэхээр энэ чинь Хашка орж ирж байна. Чи яасан гоё машинтай чи. Энэ их баяа. Like за ардаас нь Казах. Аа энэ Казах та надад хоцсон тэ. Гой юм уу? За ардаас нь Nerf байгаа болоод Snowy Цасхан гэдэг нэртэй болсон. Тэгээд Snowy Gamer хаа. За очно. За тэгээд Snowy-гийн ардаас манай алдарт цаг муу байдгаар айлынсаа хамгийн сүүлд орж ирэв. Хамгийн сүүлд дөрмийн дагуу хамгийн сүүлд орж ирсэн гэсэн чи тэр буланд үхчихэдэг надсан. Би явж байгаа цагдаа дээрүүлээд өччихье. За тэгвэл би энэ дээр төрцөө очиж байна. Би яа машин аваадчихсан уу? Хизээ нэг та нар шиг юм гой машинтай болноо. Чи өнөөдөр хож болноо. Хожоос. Батим Батбатар. Батим нөгөө 21-р тарга. Уу ёо та фок. Яа энэ хин ах энэ Казах машины артл мартлын гэрэл мэрлээш. Миний обо тэгэл хар. Йоо яг нэг машины нэг ганц зөгчтэй юм уу гэсэж нөгөө хүн хотгохтай явж идэг нэц. Оо энэ бол хоёр дугуйтад орсон. Хүү ие чи миний машин хөө. Йоо эцэг моочгүйс моочгүй чиний хаас үнтэй шүү. Ард хамууд ороод ирлээ. Зөө мөрөх нь энэ. Оо энэ цагдаа ороод ирсэн. Я хо. За би бүр хол явцсан шүү. Та айл нах юуны нөгөө нэг Diamond-ийн орж ирдэг гэж гардаг талаас нь ороод ир. Юу хийсэн юу ч юу гардаг талаас нь ороод ир чиг шиг үсч. Окей, 2 минут. 6 and a half hours later. Аа тийм шүү. Хитүүлээ цагдаа нэр эсрэг босох уу? Тий, наад тийж ийм. Баслаг зарлаа. Хөөй. Тэр хар сонссон юм та нар босох уу босохгүй шууд хэлчих тарч. Шууд баслаг зарлаа. Наад ч угааса. Гол зохион байгуул. Тэгээд айгүй гоё цэмцгэр машинтай байжсан чи цагдаа ажгаар яваал гэсэн чи энд байсан машинод миний ажид зогсож байсан машин. Бүгд сандралтаа намаа мөн. Тэгээд гадмаа. Нэг хийчихээ. Машин зурчдаг нас. Яа, одоо машин байж чи журмааша. Машина янзлал. Гараал зэрцэн шууд мөргөж ирэх юм. Ашаал. Янзлал гараал. Уу. Би оор нөө гай. За би ч шүү. За. Өтөп өт. Та нар баг мо би орлоо. Манай Diamond гэж нэг сайхан үнгүүд сурын газар байна. Аа. Нэг балер машиныг холдуулчих. Аа. Тэр нэг улаан. Бүтэн гахаа вэ хар. Энийг гахаа гараа хараагаа хараагаад байна. Нэг хүний машин дээрмц намайг ав шидээд нэг дараа. Йой. Яг та уралдаанд оролцсон. Аа, хоцсон уцлаа хараад байна. Тэлээрэй. Энд л хойд машин солио. Шууд тулчих. Зүрх бүтэн юм байгаа. Тэлээрэй. Та энэ хоёрыг энэ хоёрыг бонусанд нь авцгаая юу? Хүний машин энд байна. Энэ байна байна. Чиний машин ч байна. Энэ янз юм уу? Мөнгө нь яа. Энэ чинь манай жолооч юм шиг биш үү? Арай арай. Би тэгвэл танад ажиллаар яач.
хурд хүчээ үзээ сууд. Эле чи надаа. Оо энэ нэг юм дөрөв дугуйтай машин олоод унчаасаа. Үчи анда өөрөө нөө нэг казиногоос хоцсон машинаа дуудчих. Батамаа. Юу вэ? Нэг юм нисчихдэг наад. Зүгээр хурд хүчээ үзээ. Зүгээр л урддээ. Ой, тэр яг юу? Казино ороод эхлээд би машин хоччих юм байна л юу юм аа. Оо, чи юу? Оо, хатлаа. Sorry. Би ер нь яхара машин хочч болдгоо. Чи машин хочно. Чи юу? Би одоо машин хочно доо. Би одоо эдрийг амин, амин, амин даран зөө. Эдрийг амин би. Ерөөл бат оршиг. 45 доллар. Ороод төрөө. Ороод төрчих. Машин хожино гэдэг ааш. Яа, эдэр нэр наа мэдгүй л энэ. Энд тийчээд ойтх юм байна, чацаа гаруулх юм байна энэ. Юу вэ гоо? Энэ машин муу юм уу? Чам дахна гэж хэлсэн. Юу вэ? Эфник формула. Чи формула юу? Та нар яасан муухай би хожино. Шарандаа би хожино. Хоцхойсон ч би энийг энэ бисад гарна. 40,000 доллар аваад гоё юм авч өгөөрэй заа. Баяр зүгээр хожин заа. За хатлаа. Аа яг хувцас хожин аймс очно. Имштер яваад их юм аа. Алуу аймс аа. Юу гэндөө дэмс цаа. Аймс нарай. Энэ машин хувцас. Аймс яа. Яг аймс стартдаг байсан. 40,000 доллар баяр. Гэ гэ би хамгийн сүүлд нерв. Одоо нерв. А эргүүлчих. За нерв. Нерв бол 15,000. Чи чи яса хөөхөө өнгөлөг хувц юмс. Нуруунда буудуулсныг бодвол айгүй байна. А 1000 дээр тэр харагдахгүй. За 15,000 чипс аж. Буудуулсны бодвол тэр цус нарж байгаа чи буудсан юм биш чи. Фух 50,000. 50,000 ганда чи юу одоо наа баркадныхо хувцас соль. Чи чи эргүүлж. За одоо хашиг хашиг би хамгийн сүүлийн. Арай яаж миний хувцас. За хашиг. Айлоо гээс ганцхан байна. Тэр хогийг унгаач. Чанд 15,000 гэж. Тэр хогийг унгаач хил та. Оо яг таарсан. Би бүхэл салж идэх шүү ёо. За айлнах. Би нэг 50,000 кац. Ээлнах 2,500 алх байж та. Хөй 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 энэ яваач. Яваач. За юу ахна хари. Машин машин лапш. Э машин өнгөрчлөө. Ёо. Тэр адилхан аз. Хүшээ миний хүн яв наад хөөх нэр хөөч. Ямар балаа. Энэ тийг юм дээр. Авгаа биш. Очоод наад чадах. 40 доллар 40 ка доллар гоо эргүүлээрэ баяр. Таны тооны бач их ордлоо. Чиний сэний очих хөөх гэж арилсан. Би машин лапш гэж. За тийчээс тал. Тийчээ хари. Би ч одоо би Аа ноо. Тэ арах карт бий. 5000 карт бий. 30,000. 30 гэ. Таваа. Би 30,000 та таарулж би машин авна. Шарандаа би машинтай ч бас гарна. Гэш энэ машин гэдэг хит гэдэг юм. Би авчилт мөнгөөр худалдаад авчий. 3 сая гэлээ 4 сая гэлээ. Дараа жил худалдаад авчина. Чимэн чин тааруулаа нэг ачааны машин байлаа нэг шав. За тий чи 30,000 гэсэн одоо комиссаа тайл. За арай арай чи өөрөө. Би наад хувцас чинь түүхийг мэдэн шүү. Эйл нахаас гоож авчиад чи зүгээр. Би хайлын. Надад өгчгээ авцаа гэдэг тий. Би л явж хувцас өллөө. Тэгээд аав гоо явлаа. Нэр фойл аав шүү. Би яах юм бэ? Би гэлгүй шүү дээ. Матри. За хэдүүлэн юу яасан? Одоо ингээд дөрмийн дага бол юу янз заяа? Хэдүүлэн ингээд 5 тишээ тарж яваад хувц болон байка өөртөө олоод дугуй хувцаа өөртөө төгсүүлээ. Тэгээд аялд гарах байгаа. Яг хүмүүс дагаа явж байна. Яг хоёул ихлэ дугуйгаа авчаад очиж л гоо. Ман дугуйнд дэр ирсэн. Зөвч гээ тайш юм, бурууч гээ тайш юм хүнэл дагаа авч та. Тэгээд тавс дэр үрээдрэл дээ 100 хувцаа солил. За тэгэхээр 30-аас нэг аялд гарах нэг хөнхөө нэг шорт морс гадаа сайхан 7 орцсан байна. За би дамар гарах чинь одоо юу ядсан бэлээ. Би дамар хөлдөнд. Би дамар аа. Аха.
40000 гарч нэг хөлний эрхийн урууны бөгж авдаг л байна. Аа ёо. Бит бит гэж нөгөөдгөр нь бүрэн хувцтай дээрээс нь ундагд үх авах гэж тийм үстэй. Энэ бол ерөөсөө баян ядуугийн ялгаа. Тийм хувцсууд нь хаана байгаа? Үш ер нь дуугаар ингээд аялахтай хүмүүс ямар хувц юм бэ? Биеийн тамирын хувц юм бэ юм уу? Тийм гоё чөлөөт. Айл болох баг хувц юм шиг. Айл болох баг. Байл болох. Яна, айл болох баг хувц гэсэн чи гас төрсөх таг. За энэ shirt мөрт үл арай биш. Энэ бас арай биш. Энэ арай биш. Үүр биш. Бас биш юм биш. Оо, энэ яа. Бэжээ өсөө энэ. Энэ болж байна шүү дээ. Яг юм хар өнгөтэй. Хайцаагүй байхгүй бах та. Плис хар өнгөтэй хайцаагүй. Оо е. Оо, энэ найс юм шүү. Тэнгүүтээ доогороо нэг шорт зөөё. Оо, хайцаатай таньдаггүй юм шүү дээ. Хим блэ? Чиний харсан царай. Оо, ээл нэх шүү дээ. Оо, чи энэ царайг төгс царайг март явчих. Тэсээ одоо нэг гайгүй шорт чи ийм шорт биш юм одоо fuck. Эн хар өнгөтэй. Ийм амар урт биш өвдөгний дээгүүр татсан хар шорт хэрэгтэй байна. Ер нь тийм нэг хав хар л юмстэй юм эсвэл хар халуунд чи хав хар юм уус чадах уу? Энд чи би халууцахгүй энэ хүн халууц эртнэ би халууцахгүй. Чи өөрөө наач биш юм уу? Би өгөө би энд компьютер хаардал сууж байна. Аа тийм. Эсвэ. За за энийг. Бид нар бол угаасаа бодлаа. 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 Эн чинь савдаггүй л үү? Юу нь бол short mort тий одоо доогороо хөлдөө бодвол нэг boots sneaker омсгэж юмсэд. Та энэ чинь сэтэл нэг сайхан sneaker. Зэ нэг хөл дэвтэх спорт оо. Характер ирсэн ш. Спорт гэсэн чинь амьсэн ямар завгүй гэсэн чинь ямар дэжгүй. Оо. Надад юм готл өгдөө ш та. Смарт шүү гэдэг нь. Сандал таа гэж шүү. Яг асаа. Эрчиг сандал. Оо, Vans гараад ирдэг надад. Vans. Энэ ямар дэжгүй Vans вэ? Өмнө таавран шорт ч юм уу? За за. Тэгээд ингээд нүдний шиллээ солих уу яах вэ? Аа, энэ хүн яг бүр айлт явла. Яасан хөөрхи ягаа юм. За за энэ ч. Касах таны наад баг байгаа чинь ер нь шууд айлгах хэлсэн байгаа юм шүү. Та ч ер нь их чөлөөд хופцтай байж шээ. Эндээс нэг нарны. Ийм профессор ширш. Ийм юуны шил биш. Би өөрөө амьдралтай ч үүдэг шиллээ зүчих юм аа. Оо, энэ яг штэ. Оо, оо, яг энэ нь бүр төгжээд байдаг боё юм аа. За зэнийг гусаад. Гусаад энэ худалдаж аваач чи. Комсос гуцаа байна чи. Ой, би дэлгүүр дотор байна. Чи хүн болгоныг өөр шиг битээ гэсэн. Миний дэлгүүр дотор байна чи. Хөөе, миний дэлгүүр дотор ээл наах гэсэн цуг үн төгөл. Өгөөт, наа чи комсос гэсэн байгаа. Бүр ядаргаатай бүр улаан дайраад байдаг юм. Өгөө комс. Өгөө комс. За, миний трактор л юм хэд ингэ бодоо. За, би явж дугууга авчир та. Биш би дугуугүй штэ. Та дугуй хутлаад авчихаа. Уухгүй. 800 юм биш тандаа. Тийм. Тийм. Миний дугуул 800 биш, арай үнэтэй. 900. Ба. Арай үнэтэй 900. Наа чи нөгөө 2000-ыг комиссаас авчихсан. Чи дугаа бай. Уртсан савуул дагална гэдэг явцсан. Эрэ. Би өстэйс. За яхаа хашкагод арай байнара гүцгэн. Гэтэ нэрлэх бол бас те. Ментагод арай л болоо гэдэ. Ийм нэг парк дээр гацсан болгон дэр тоглож байгаа шүү. Ирээрээ. Юу сэсэрээ.
Паркийн ганц болгонд болж байна. За би болохоор дугуугаа бүр яг бэлтээд авцсан байсан юм аа. Миний дугуйтай танилцъя. Тэг танилцаад хоёр дугуйтай тэгээд л арам тоором зоохгүй, араа байхгүй. Тэг хөллөөрөө тоормслоо. Энийг ямар галзуу болгох юм гэв те хөрх. За энэ уулын дугуй. Бид нар яг нөгөө уулаар явна гэж тохирсон болохоор ийм уулын дугуй авсан байгаа. Оо ямар дайжгүй. Яа би бүр ямар дайжгүй. Гэтэ яг дугуй биш дугуй хондог хүмүүс ч яг юу юмс тийм фак гэж. Миний ховц цогцож байна уу юм. A few moments later. Аа юм аа нөө яа. За дугуй ханаас алхая. Нэг нусаа нээж юм шиг. Дугуй уснаа. Оо ингэж. Оо. Оо. Стат би юу ч дугуй унжаагүй юм шиг. Оо паркас өөчлөв шүү. За. Баш паркас хөгжтөг нэ. Чаа нэг хөгшин болохоор чинь хөгжтөдөө миний хөгшин одоо болио бод бод бод. Миний хөгшин одоо болио миний хөгшин заа юу. Аа яг үст юм. Би чамд шууд энийг л үгээ. Лайк. Би чамд үгүй шууд энийг үгээ. Эй, манчин юм чи. Энийг үгээ. Яа хөө. Аллач. Үчи. Чихүүти цугтараа. Өшөө арта. Чи арта. Чи арта. Миний дугуй гэрэлтэй юм шүү дээ. Минийх буутаа шүү дээ. Замын чи гэрэлтэй. Замын чи гэрэлтэй. Ой, надаас гэсэн буу бай. Оо, шууд. Аа, тийш энэ. Өш. Энэ шууд юугаа гаргаад ирч шүү дээ. Асфальт rifle. Надаа энэ байгаа. За, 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 бай. Залгах шүү. За юу яа, хэсгэнэш. Хойло тэтрэг. Уулын газар таачод байж. Гоот газар таач байж. Оо энэ. Snowy. Snowy. Хараа тахсаа хар. Парк яг хаан олцоод байна. Тэгээ наан чил очих яг байгаад. Яг бид гур байгаад байх хэрэгтэй. Чи миний гинжи хараа гэж. Оо хаанхын. Гинж. Оо яасаа. Динж байх юм дээ. Яг дээд чиг юм уу? Платиниум гинж чамд харагдахгүй байх уу? Тэр нэг зүгээр баахан саарл уу. Ядрагатай таа байх. Өчиг дугуй муу? Оо энэ нерфийн дугуй юм уу? 200 мянган утас. Үгүй утас хэсгээс солиж. Би хэлээ. Оо яг. Ее. Аа чихв чихв зүвцэн. Яг гацсан. Готлмот л харчих. Өнгөний хослол. За за. Өнгөний хослол. Миний дугуй зүгээр ойлгохгүй. Нэгэ дэлбэрч ална. Дэлбэрлүүлв. Бич. Бич. Эйлнах чихвч чихвч зам. Би миний бууны өнгийг л харчих. Аа. Алли миний буу. За. Чи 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 дугуйгаа өгөөч гэдгээр. Өөрөө дугуй. Энэ бууны өнгийг харчих. Аа. Ин би дугуй надад ирэх зогсохгүй. Загсахгүй болсон. Загсахгүй, загсахгүй, загсахгүй. Ойхоо. Яа, чи яг бордоос ирээд бүлдэгтгэж шүү дээ. Энэ миний дугуй биш байх аа. Хуайт шоу. DJ, наа чи миний дугуй байна. Оо. 2000-ын дугуй шүү дээ. Язгаад. Чи наа дугуунаас босдээ чи. Чи касах ирж байгаа юм уу? Уулын энэ тэр холын айл явах чиж юм засан нэмгэн дугуйтай харин тийм үнэ үл даах чи би шам даах чи бэлгэлч чи за арай арай өө наш өрдрөө бөө чи миний хар 5-ыг аав нэ тэр гэж аа 20-ыг аав чи яа хүүри явш гэж манай чөтгөр хаалгад гэж яа ингэ чи дугуй унараа чи ой оо Такрч байгаа. Ой. A few moments later. Нисэл арж ирж байна. За. Ёй. За би таа уул. Уулцсан байт юм аа. Ёй.
Йо, за тэгэхээр Pogdas буцаад ирсэн. Бид хав байсан чи харин одоо ингээд дөрв болсон. Тэр цаа нэг дугуй эзэнгүү байгааг та бүхэн харж байгаа хэрэг. Тэгэхээр бид тавсныг тог нь ирээгүй. Тэгээд тэр болоод одоо ингээд айдинг гэсэн мөнгөл явах маань ингээд одоо техникийн шаардлагаас одоо ингээд тэр ганцхан дугуйнд л үлдсэн байгаа. Тэгээд айдинг сахгүй цаашаа амжилтыг үргэлжлүүлэхээр боллоо. За тэгэхээр ямар ч сан дөрмийн дагуу бид нар аялдаа гарахын хувьд бол гарна. Тэгээд тог тасрахад орой байсан чи ивлэд өглөө болсон байна. За тэгэхээр манайхан гайгүй юу? Гайгүй гайгүй. Байдл. Бэтгэж камерас үлч өгөх үйдэх үйдүүлээ нөгөө камерэр TPP лөө. FPP юу? Аа нөгөө камерэрээ. За тэгээ. Ийе бааш авах. Би нөгөө бидний шил зүүцэн болохоор шууд бидний шилдэг яаж. За хургнууд минь явцгаа яраас тах. Камерэ солиорой. Бид нар ч бол нөгөө ягаахан болжомрууд гэм одоо байк хийв шүү дээ. Клаб шүү. Одоо сүйдэг хургнууд болж таас. Ягаахан болжмаа. Одоо цагаах хоргнотой. Ээ казах. Ямар хурдан яваа даа. Яаж хурдан яваа даа. Капслок дараач. Эцэг мөн нөгөө замын дугуйтай болохоор хөөх юм. Сараар нэг сараар бидний жилт ядчих. Бидрийн дугуйч нөгөө юуны дугуй л да. Уулны. Уулны дугуй л да. Хурдан хамгийн араагууд. Наач нэр болохоор сар бүтэн ажиллаж байгаа тэр мөнгөр арай гэж нэг замын дугуй аваад. Хөөх юм. Манайд нь яг энэ хурууга хөдөлгөөл нэг дугуй л да. Хөөх юм. Дугуй зүгээр бүтлээрээ үйл. Далдганахаар дэгдээ. Дугуйгаа гайх уу. Чи ой. Йоо. Уур. Йоо, юу болоо том том шүү дээ. За, манайха юу яа айлтаа гарья. Хайчо. Йоо. Чи тоосомос гарчлаа үе чи гэсэн. Бүлий. A few moments later. Яньс чих юм та энд нэг нөхөр. Йоо. Э, чаос. Йоо. Оо, юу юу. Ой, хурганууда та нарыг ингэдэх юм бол бүгдээ жоо хорхоог болгоо идэж шүү. За, хурганууда явцгаая. Хорхоог болохоос өмнө. Бич нэр хүлээж чадаад байна. Одоохоо очлоо очлоо очлоо. Оо, ёо, ийм бүр лааж гин үү. Газар шорооны ажил явагдаж гин үү. Ийм миний газар үүдэг наац үү. The fuck. Ийм миний газар байна. А чи өнгөрөөд юм. Ёо, ийм ямар гоё юм бэ ёо. Бүш энэ бүр яваад байгаа тайцтай юм бэ. Үй. Шин юу вэ? Харин мэдгүй газар тоо өнгөл. Чи миний газар юм. Даалгавар хийдэг юм шүү шүү дээ. Чи гоё юм шүү энэ чи. Эрти. Яваа л байх. Банк дээр яваа байх. Тэр энэ ана манай ажилчид энэ ара. Гэхдээ энэ чинь зөвхөн хоотой солихж байгаа цаг байх. Үгээр угаар. Халуун, халуун усны шугам та нар яагаад гэрээч халуун тасарсныг одоо л ойлгож байна. Яг яс ирэх юм бол чийчихсэн надаас мөнгө авч байгаа шүү дээ. Миний ажил. Таны ажил, таны ажил гарч. Чийл манай ажилд ороч плиз чамшиг хүн үнэхээр хэдтэй байна гэдгийг хэлсэн. Орсон чинь ингэж зангаа тавиад хөлсөн юм тийм. Та нарын дугуй бүр лаах юм шиг би зүгээр зур. Чиний гохин чинь дугуугаараа. Шин завтай гоё юм дөө. Оо энэ чинь оо сүулдэ метрон зам болоо явцгаа. Одоо богоон дээрүүлж өгөх гэдэг. Нэр богоон дээрүүлж. Метро ирж гинөө сигналтаа. Хотлоо. Метро явдаг. Юу ч дуурахгүй надлаа хэлчих. Чи хэрвээ метро үзэж ирж юм бол хэрвээ метро ирэх юм бол хажууд руу шахах шүү гэж. Энэ араа ямар гоё юм бэ. Үу ийм юм анх удаа л харж байгаа та. Та нар би бол ийм юм харж ирсэн аа. Дагцнад. Бүгд хорхог болсон байгаа шүү дээ. Богон. Богон цамын дагаал яваад хөдөө гарна шүү дээ. Энийг дагав чи шүү. Үу арай арай. Хөөе би чи нэг нэрв чи амьд үү? Зогсох уу? Хөөс арай тий тэр нэг амьтныг хүлээ яваа. Бэжрэв бэжрэв. Сара ижилж авсан дугуй нь хөөх юм. Хочаа уу, хочаа уу гэдэг хөрх. Энд богоон замаар явчих. Тэр бир цуга ирж байгаа яа юу. Ирж байна уу? Өө хөрх амтас чигээ. Богоон замаа дагаад яваад тий богоон замаа дагаад яваа. Тий жаач богоо ирж байна уу? Арай арай.
Хөөш хайцах юм бэ нүүр ингэдэг юм. Би дагаад хөдөө гараач л үгүй зэнийг дагаад. Гэхдээ одоо бид нар тав хөдөөрөө явахгүй. Гаргаж тавиад үү. Том машин дээр гаргаж тавиад өөрөө том машин авнаа явлаа. За арай арай. Тэгээд чи биш тэгтээ заваар болоорой чи. Бид гурав энэ сайхан дугуйтай явж байгаа. Биштэй хөдөө гараа гээл тэгсэн чи зүгээр ингээд боон цаваар тэгэж. Одоо боон дээр үл. Энэ доошо унчвал яг бол. Уна уна үзэн шүү дээ. Газар хунда. Шууд замроо орно. Өөрөө унцсан. Яах юм бэ? Аа яа гэсэн харсна сая. Ой. Зэрэг тохын дугуун унаад би энэ үлдсэн гэж. Тэгсэн өөрөө унцлаа шүү дээ. Сая би зүгтсэн шүү дээ бүр. Эсвэл биш. Эли вечи. Унаад яах юм бэ гэсэн өөрөө унцдаг. Эли бич би ийшээ гарч чаддгүй эли гараач дээ. Тэр бити буугаарай бай. Ямар ширг байхгүй юм. Эли дэ үзчихдэг. Хөөй. Хөөй сая хич яаж тогтчихв? Энэ юу? Шон шон мөргөд. Оо касах гэж. Үгүй ээ одоо дуугаа яаж харах юм бэ төө. Төөрөө даа гэж мөс. Тийч бүр арай. Болч. Хойло бүр араа. Яа, юу? Метро. Хөөш, тарамбай юм шүү наачаа. Тарамбай. Ее тэр үхчихэ ш та. Хей, хэдэл тарамбайг зогсоох гэж оролдох уу? Наачаа ч зогсох. Амгандаа тийч. Ой, хөдөө явъя басараа. Дээр өөй. Бид тэр хөдөө явах зорилготой л ба. Энд дотор. Би та зандаа гарцсан шүү буцаарай. Оо зогсчлаа шүү дээ энэ таран байж араас суух үсттэй болох юм. Би зогсоочлоо таран байг. Би тийм маань суухгүй үсттэй. Би жолоодох гээд үсттэй. Аа болох нөгөө зэ хаалган дэр юм уу? Яа болдгоо юм бэ? Би чи энийг алчвал яа дээ? Алчих та. Оо хуй миний дугуй миний дугуй миний дугуй ёо ёо миний дугуй. Оо чи дугуй авчи. It was at this moment that he knew. He fucked up. Ye, chi nava gatlits. Chi chi. Хөтө гарья. За за юу яа гэтэл ингэж явах юм бол мөдтэй хөтө гарахгүй юм шиг байна. Тэгээ хөтө гараад хэд үлээ бичлэг өргөжтөлөө. A few moments later. Зяк тэгэхээр бид нар хөтө хурж ирээд цайхан дэлгэр хоршоо ороод айлын юм аваад байжлаа та. Тэгсэн чи ёо хүүди. Энд нэг хідэн цагтаа ингээ хөвтж байх юм тэгээд бодоод унтчихагаас юм шиг ядсан юм шиг байна. Энэ улаан цус биш яг хоо энэ. Тэр кетчуп басгаал дээр нь унтсан. Энд юу улаан цус. За зэн яг. Нэг хідэлээ дэлгүүр орж үзье. Тэгээд дугуйтаа орё. Хөөе дугуйтаа дэлгүүр рүү орж болж болно үе. Энэ дотор нас цус байна. Энэ цагтаа гадаа дуурайх юм юу цагтаа хэлээ. Энд одоо энэ эдрийн матч юу хаг. Бигэ гацчихсан цагтаа үгүй. Чи тэмдэг агалцсан үү? Йоо, за зүгтээ зүгтээ энэ болохоо байлаа. Өө шин зайрмаг за зайрмаг. Үгүй юм заварсан болоод байна үү? Тэр битггүй энэ дэлгүүр дотор. Хайл та. Үгүй. Хаах чи. Йоо, би бүр үгүй. Миний дугуй очиж мөрөгдөв. Йоо, энэ хоёр одоо цагтаа байх. Шөө, зүгээр үстэх шөө. Намайг хөөхгүй л байна л да амин. Уган цогт байхгүй. Өксөвд чи нааш яв яа надаа хөөх. Ээ. Хаалган дээр төлтлөө те. За энэ цагдаа нар ч ястаа. За хэдэл шууд дуур юр уулруугаа гарыг касах замчлаарай. Таныг дагаал явлаа шүү. Яас хөөх явж байгаа юм. Төө юу шууд ишээ ёо. Төө ингээл өө дуу могоо. Би гарахгүй ш. Дуу могоон зам байхгүй мө. За за касах. Касахыг дагаал явъя да. Үу одоош одоо ингэ уруудах юм уу? Тэ энэ шүү ёо. Ээ бурхан минь. Биш нөгөө. Зүгээр. Биш нөгөө яа ч гарахгүй юм байна уу? Гарна гарна. Ээ уулын дугау каса хойлоод одоо чи бүчийг үзүүлэх юм дээ. Тэр доороос нэг зээ ирж байна. Эфи би дээр эфи би дээр. Энэ нэг нүдний шил зүйтсэн болохоор нэг зү юм тийм нэг шард туяатай болж харагдах юм байна. Тэгээд таа. Эхлээ харагшаарэ. Йой. Оо, касах жиж өгч байна. Тэр битэрэг хүлээлтэй. Касах байж энэ хоёрыг хүлээ. Тэгэхгүй бол энийг хоёр юм чи одоо. За зүгч дугуугаа цонгож чадахгүй. А нэрв чи хөргий сарын цайлан штэ. Йой. Цагийн чиж нэг юм. Ийш ингээ харсан чи ямар сүртэ харагдаж байна. Чи минутын цайлангийн дугуй дөө. Гэрэл мэрэл аваа ичихгүй нэрв хөргий юм.
Гэрэлтээ чиний хэрэг одоо бол. Миний гэрэлтээ. Йоо би яг унтах гад байна уу? Чиний хараа хэл биш төв. Хараа миний дуу ингэж тогтдгийг. Илэ биш дэлэ биш гэж яах шв. Оо наад. Миний хашиг аа тэнд хөөрхи амт нэг юм ирж л ах шиг байна. За яваарай. Харан заяа юу иш. Юу очоог байхад за яв яв. Би араас илэрэл. За өргөжлүүлээд FPP дээр тавиад явнаа. Оо одод модод ч яасан сайн хараг. За жоохон хурдаа нэмье. Бод амдрал дээр ийшээ тамир үрч харагдаач ийшээ. Оо би бол бод амдрал дээр дугуй өрөөд ийшээ. Аа. Муухан машинаас дээр амар явдаг наацсан юу. Тийм үгүй. Бараг амар нөгөө налуу градус. Замаар. Ой ой ой. Айтах яваа. Амийн дугуй нь үрч гарч ийшдэг. Ой айтах яваа. Тэр нэр фи хараг өөр юм байна. Нэг жунгаа дуу цавч хийдэг. Мири даяа. Чи зүр мустаг тав онч дуугаа гарч. Эх үлд. Гео. Бич каса хүлээж л та явна аймар юм. Энд зам байна. Йоо та тийм байлгүй нэг замаар явъя. Шулуун зам байсан бол лаахгүй. Нэг хоёр гол юм би. Гэхдээ нэрд миний байна гэж байна шүү. Алуу хизээ уруудах юм би хараад. Хэдэл оргил дээр нь гарчаа шууд доош уруудаа зөөе. Йоо наа чи зүгээр мөрөдлөлтөө. Уулын уруу. Уулын уруу дөрөн залуучууд уралсан тэр юу вэ? Би чи хашка нэр хүн зүгээр хашка. Уулын уруу хоёр могоо уралсан дээр юу вэ? Гэр юм өстэй гэж байна. Аа? Манайха ойлгороо нэр бүгийн юм юу гэсэн гарсан биш тараа. Харин тийм ээ бүхэл цартаа шүн. Хөш. Ау. Дичи. Яа. Дичи дөрүлээ доош уудаа штэ. Аа. Тэр донд нэг хуун ч өгөө дэрн нэр хцаа юу харж байгаа. Угаас ойлгомжтой. Наача мага энэ дээр гарч ирэхээс өмнө өгч хахаад өг. Нэр чи хүүхэд орсыг ухт юм байна би. Мэдхгүй ээ миний хөх ордон л яваа. Йо хууя ёо сайн чулуун өнгөрөөд орж идэг наацсан бай миний урд. What? Юу н чулуун өнгөрч ороод байна? Мэдгүй нэг чулуун өнгөрч шít. Дараа нь миний бичлэгээс үзээрэй. Энд ч нөө шулуун зам болохоор би ч хурд яваад нөө ашка. Чиний нам устанг авчаагаас явахгүй юу? Тэр үүл сар мар. Янз. Яг л энэ дугуй хайлаа би. Өөр гүйл. Өө зөө. Анда одоо тэгээ дээрээсээ доош шууд өнгөрчихгүй юу амар штэ. Би үсрээл үхнэ гэж яаж таашгүй. Чи чи үсрээл үхнэ. Би болохгүй шүү дээ. Миний цосолдог шүү дээ. Яа. Алий. Намаг хүлээгээрэн манай. Аа яа, хүлээж л. Оо энэ ямар хараа. Бид нар зүгээр оо энэ бидтрийн байн ирдэг бидтрийн нөгөө тактик уул маань шүү дээ. Ийшээ бүр ингээд санамсаргүй байдлаар ч гэсэн ингээд хүрээд энэ шил хүрээд ирэх юм аа бид нар нэрээ. Энэ нөгөө бидтрийн нөгөө үсэрдэг энэ арай динтнэ оо энэ явахгүй байна. Бид нар яг нөгөө өөртөөх ирдэг уул нар хүрээд ирлээ. Уул нь бол ийшээ ирэх төлөвлөгөөгүй байсан. Зүгээр л байлаа. Зүгээр л нэг уул руу гарчий гэд уул нь тийм санаа гаргасан боловч ингээд бид нар өөртөө ийшээ хүрээд ирлээ. Яа. Бид ямар оос хазаагаас олж дуугаа. Би шууд дуугатайгаа доош өсрье. Тэгээд амьд гарах нь уу юу гэнэ. Нэр оо чамаа тах. Йе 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 ёо гавцлар гавч гавч. What the fuck? Хазаагаа. I can fly. Сайн хайч, хазаа хайч уу? Йоо. Глич үсцэн. Үсэрцэн. Та тийм үсэрчихв. Оо шиг. Өвчтэй шин. Йоо яаж өгөх гээ н харах байсан дурак гэж. За за. Хөөй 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 хөөй. Атаа чичгээ авирхаа. Чи энэ шагарын хөөй. За одоо хэдүүлээ энэчнээс нэг нэгээрээ сайхан үсрээл бичлэгээ дуусгая та. Манай мотоцикл клуб дээр бид нар энэ та нарын цаана харагдаж байгаа энэ дээр үсэрчсэн бол одоо бид нар энэ шиг. Чи ан цагаан нэг хордтой авч байгаа наадхаа нэг давах гээд оролт доо. За наад зав. Чи нэр бол тахгүй хөө гэж. Чи юу ягаан дугуунаад ирсэн бэ? Гоо. Биш таны дугуй чи хаа байна? Доороо. Та яг энэ шиг гав биер үсрэх юм. Үсрэх юм утлаан байна. Ийш тавахгүй нь. Бэлэ би тавах гэж үздэй та. Тэ мэдэв. Чи нэг нэг. Би чи хоёлаа айлах. Алаа нэрф үздэй.
За энэ харагдаач тийм. Йоо давцсан. Заавар зүгээр. За зийшээ хотлаа байна тэгвэл өөр ганц. Ийшээ гарцгаа, ийшээ гарцгаа. Касох хай чүн. Доор явчихна өө. Доор явчихна. За зэтэл хайш өвсөхгүй. Болний хот руу өсрөй тийч тэр урд нь хот харагдчих тэр доор. Тийм ээ. За үүсэрцгээ. Болдгоос ийшээ ингээ гарчмарах юм. Тийч нөө. Энэ бол үнэхээр хот юм байна. Үсрээрээ өө. Бэ хайш өвсгэ да. Энэ анта энэ дөрөв хот байна ийшээ. Нааш. Чиминий урд үрэ тэр доор хараа. Тэр яа. За зэтэл өсөх юм бол би харагдаа шүү. За одох. Гэтэ яг хашкагийн гарч байгаа зүг рүү юм уу? Та чи эсрэг талд байгаа даа. Хаах нөгөөлөр. За би өсрлээ шүү газар ухаад үгүй. За өсрсэр. Ол. Баста. За нэр. Snowy я. Газар ямаа гараарэ. Баста. Where are you dude? За би энэгээр алхаад газар руу буулаа. Өө. Би энүүгээ байна. Энийг гараа. Би дуудах шидэгц. Йоо, би бүрөө. Оо, хчихдэг наацаа. Би бүрөө. Йоо. За одоо би зөө, одоо би. Би яг энүүгээр нь буунаа. Уу! Одоо би та нарт амьд яаж уулнаас амьд доош унахыг үзүүлээ. Йоо, зөө. Гич хилээд амьд явсаар, амьд явсаар. Оо, я сайхан л. Сайн нэг дугуй явчихсан. Касах таны дугуйн дээр чи явчихдээ. Би ч амьд уу? Наа хараа. Амьд. Би энэ доор ч нисээл. Жи. За, зингээл чиж ирж ах шиг байна дөө. Чи тэр явчихдээ. Наа харж байна уу? Харахгүй. Нэг урд ч би нисэж штэй. Нисэж байна. Ээ, шүхрэтээ. Мэдгүй шуул шít. Хөш миний дугуй бүтээ доош. Тааш. Эхлээд гэс дугуй галаад би амар сонио унч байна доош. Оо, би дугуй хатны тасаж чадгүй. Та нар яг бичлэг эхлэхэд миний дугуй ямар байсан, одоо яг ямар байгааг харьцуулж хараа за. Миний нэг хөдөл жоохон сонио болсон шиг харагдах. Эсвэл яг хөөс ийм байл уу? Үе. Эсвэл касахыг олж гармарах байл. Би энэ. Өгчлөл. За, ийшээ доош уруулнаа. Дугуугаар уулаас доош уруулна. Ингээл энийг балаа. Жалга давны юу орчод. Чалга. Аа, хөөх сигнал тач мэгнал. Оо, тэник мод. Вау. За, бүүнөрөө доорны газар уулаа бичлэгээ өндөрлөе. Кацоог машинтай явж идэнг гин нөө. Наад өнөө чи дугуй харин дээр өнгөрсөн шүү дээ. Надтай таарсан. Та нар миний байгаа газар хүрээ дэрч. Би одоо ийшээ нэг үсрээд. Мэдгүй. Баяртай ганц мод байна. Ганц мод галаа. Аа, солио. Йоо, FPP дээр тавьж аваад зүгээр нэснэс. Йоо. Тэнт нэг хүн хүчээ. Тэр зүг хүч өвэт юм. Яа, би бол амьдрал дээр болдог уу нэг иймэрхүүл ундаг хүн л дээ. Аа. Йоо. Машина таамаар юм байна уу? Яа. Үнэ. Бид ингээ доор ингээ амьд буугаад ирдэж та нар бүгдээр өгцөн би ганцаараа амьд. Дугуйтаага. Энэ бол ерөөсөө жолоодлогын скил аа. Наа чи зүгээр биднийг гахгүй явуулчих өөр араас нь зүгээр шууд зүгээр. Хөөх гэ баярлалаа. Йоо, ингэж дайрах гэж. За, бичлэг өндөрлөө. За. Би одоо яг дээр чинь. Оо, энэ юм уу? За, наач өдр. Нэг замд нь дуусах юм гана. Ээ, би чамаг алдаагүй шүү. Чи өөр газардаж чадсангүй сухчаа. Ой, яг зөвхөн алдчихсан. За, би энэ ганцаараа бичлэг өндөрлөө. Та хэдтэй уудсан гэж байна. Яг хажуу чи ирлээ байж. Ирч юм уу? Ирч юм. Ирсэн ч. Яа, би бол нэрэ дугуунаас хэзээ салахгүй. Бачаар очлоо. Яг хэж үчирч. Минь хэмбэ. Оо, касах дөрөв дугуй тууц. Йоо, йоо. Би өгчлээ шүү дээ. Бол нэрээсээ өгөхгүй амьд гараад яваад байсан. Бичлэгийг чинь бие л дуусгах. Аа. За, бичлээ дуусгая. Тэгээд ундаг юм надад хүрээд унаад хүрээд ирцгээ. Хөөе, дугуй. Дугуй нь олгаач байна. Бага дээр удаа явсан шиг.
тийш энэ боолоогоор хатгаа авирчих шууд тийж үхсдээ авирах энэ авирд юм аа өнгөрсөн what the fuck энэ юу хаанаас хэний машаагаар шнэр фамид уу манайхаа над нэг юм санаа байна өнөөдөр энэ машиний дээр зогсож байгаад дээшээ хөөрье наа чи дээшээ хөөрөхгүй чигээрээ хөөр тэгээд дуусгая тэгээд дуусгая дээшээ хөөрд юм аа За бишгээ дуусан. Ой, заяа. Төй ин ба ингэж явж чад яг уу? Аа чи яваарай. Йоо, за тэгэхээр өнөөдөр юм бичлэгээ хэдүүлээ энд крэд өндөрлөе гэж бодож байна. Тэгээ бичлэгийн дээр оролцсон Alienx гэж 0.5 оролцсон Alienx Kasugah Hashka Nerf буюу Snowy Gamer нартаа баярлалаа. Тэгээд өнөөдөр юм бичлэгийг танд сонирхолтой байсан гэж найдаж байна. Тэгээд дуутаа айлс маань сонирхолтой байсан байха гэж яа би наадхан дээр чинь зогсоод хий доо тэгээд дараа дараачихан сонирхолтой биш гэдэг уулзцай come on уулзцай тэгээд миний Facebook page нэгцсэн байгаа зүр тэнгэрээс бороо орж идэг наадхан касахын дооч идэг наадхан тэнгэрээс бороо орж касахаса тэнгэрээс сонсон юм уу тэгээд миний сахин нэгдсэн одоо өчгдөр нэгдсэн Facebook page байгаа TJ Тэмүүж ингээд яг одоо энэ хажуудлах гарч ирж байгаа хста энэ гарч ирэн тэгээд тийш ороод манай first байх дуртай залуучууд маань ороод first followers-уд бодороо шившин болохоор ерөнхийдөө followers маш хөөхөн байгаа тийм болохоор first болох боломж санаат бүгд нэр байгаа шүү тэгээд би тэр page дээр live хийх болно stream хийх болно шин бичлэгнүүдийн талаар мэдээлэл оруулах болон channel update байх юм бол тэр эдгээр хийн. Тэгээд аль болох идэхтэй энэ машин яг нүдэн дээр дэлбэрхэн. Өнийг би унж болох юм уу? Ой, хашгач юм даа энэ машин унах их өгчөж мэ чи бичлэгээ дуусгах тий. За. За хөөрлөө. Дээшээ. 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 Йоо. Тэгэхээр тэгээд нэг тиймэрхүү байна. Тэгээд миний Facebook page-ро ороод like, follow дараарай. Тэгээд хэрэв манай channel-д өнгө шинээр орж ирсэн бол бас like болон subscribe бичүүдийг дараарай. Subscribe-ийн хажууд байдаг хонхоо бас битгий мартаарай. Тэгээд бидэртэй хамт тоглосон Alienx-ах Kasugah нарын channel-д бас subscribe дарахаа битгий мартаарай. За тэгэхээр нэг тиймэрхүү байна. Дараа дараачихан сонирхолтой бичлэгүүд оруулцгаая. Түр баяртай. TJ байла. Peace out. Өсрээрээ. Team app чөлөө дуналт. Энийг чөлөө дуналт гэдэг юм. Би бас чүхгүй. За за жижи. Эдөгиги.